Эх дэлхийн гоо үзэсгэлэнгийн Олимпик гэгддэг Miss World тэмцээнд эх орноо төлөөлөн оролцох Монгол охиныг шалгаруулахаар MNC телевиз та бүхэнд Miss World Mongolia 2014 нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байгаа юм. Өнөөдрийн дугаараар бид та бүхэнд зорилго бүхий гоо бүсгүй номинацийн 3 дахь хэсгийг үргэлжлүүлэн хүргэж байна. Өнөөдөр 9 дугаартай оролцогч Ангарагма, 10 дугаартай оролцогч Цолмон, 11 дугаартай оролцогч Юмжирма нарын нэлтгэлийг хүлээн авч үзээрэй. Төслийн санаачлагч Disrupt Media Studio. За өнөөдөр би сайн үеийн тухай өөр хөзөл өрөмдлийн талаар тэгээд хийж исэн өрх толгойсны эмгтээчүүд тэгээд эмгтээчүүдийн дуу хоолой дэлхийн түвшинд гисэн хийж исэн хоёр ажлынхаа талаар ярих болно. Би болохоор 2009 оноос эхлээд сайн үеийн аянууд зохион байгуулж оролцож эхэлсэн байгаа. Залуу эмгтээчүүдийг дэмждэг. Тэгээд залуу эмгтээчүүд эмээ хамгаалал хурлын сургалтыг сайн хийжсэн. Залуу эмгтээчүүдийн хувь хүний хөгжил талаас нь амжилтанд хүрсэн эмгтээчүүдтэй уулзуулад тэгээд бас туршлага зөвлөгөө, тэгээд нэм нөхөрсөг уулзалтуудыг зохион байгуулдаг. Тэгээд үүрэгт олголсон эмгтээчүүд гэх юм бол Монгол гэр бүлийн 18 гэр бүл тутмын нэг нь үүрэгт олголсон эмгтээн гэсэн юм судалгаа байна. Тэгээд 1994 оноос эхлээд 2012 он хүртэл үүрэгт олголсон эмгтээчүүдийн тоог харуулах юм бол ингээд байнга өссөн үзүүлэлттэй байгаа. Энэ дундаа болохоор 16 хүртэлх насны хүүхэдтэй мөртлөө нөхөргүй эмэгтэйчүүд 13 мянга гээд зөвхөн Улаанбаатар хотын хэмжээнд их өндөр үзүүлэлттэй юм гарсан байгаа. Үрх толгойсны эмэгтэйчүүдийн гар дээр 350 мянга гаруй хүүхдүүд хүмүүжиж өсөж торонж байна. 60% нь ажилгүй, тэгээд ядуу гэр бүлүүд байгаа нь тэдгээр хүүхдүүдийн ирээдүй болоод өсөж торонох орчин, сурч боловсрох бүтцлүүдэд нөлөөлнө. Тэгээд үрх толгойсны эмэгтэйчүүдийн амьдралын түвшнийг дээшлүүлэх тэдэнд туслах нь тэдгээр хүүхдүүдийн ирээдүйд цаашлаад Монгол улсын ирээдүйд хувь нэмэр оруулах ажил болох юм аа. 2013 оны 3 сарын 8-нд болохоор Чингэлтэй дүүргийн үрх толгойсны эмэгтэйчүүдэд сэтгэлийн дэм хүргээд тэднэрийн амьдралтай танилцах юм ажлыг зохион байгуулсан. Одоо энэ үрх толгойсны эмэгтэйчүүдтэй очиж судалгаа хийгээд амьдралтай танилцсан. Тэгээд бүтэл байдалд нь харуулад одоо цаашаад яаж туслах уу, тэгээд амжиргааны түвшнийг нь яаж дэвшлүүлэх үү гэдэг тал дээр судалгаа хийж байгаа. Тэгээд төсөл хөтөлбөрүүд, гадаадын төсөл хөтөлбөрүүдийг судлаа, санхүүжилтийг нь одоо судлаад явж байгаа. Тэгээд Join Me on the Bridge гэдэг энэ олон улсын хөтөлбөр байдаг. 2011 онд олон улсын эрхийг хамгаалах өдрийн 100 жилийн өв тохиолдуулаад хамгийн анх удаа зохион байгуулагдсан. Тэгээд бид нэр энэ жагсаалаараа болохоор бас Монголынхаа эмэгтэйчүүдийн дуу хоолойг давхар илэрхийлсэн. Тэгээд хүчтэй эмэгтэйчүүдийн их тайвны гүр болдог гэдгийг гол уриалгатай. Тэгээд хүчирхийллийн эсрэг ингэж нийтж 50 жагсаалт зохион байгуулсан байгаа. Гэр бүл салбартаас үүсэл одоо нүрэх толгойсон эмэгтэйчүүд байгаа штэ ихэнх нь. Гэр бүл салбартанд юу нөлөөлж ин чиний бодлоор тэрийг багасгахын тулд одоо шилбэл климис одоо ногтууд манд бид нар юу хийж чадах вэ гэдэг тал дээр 14 онд эмэгтэйчүүдийн чуулган болсон. Тэгээд энэ чуулганаар энэ тал дээр бас их дэлгэрэнгүй ярилцсан байгаа. Тэгээд энэ гэр бүл салбартанд бол бас хууль эрх зүйн орчин нөлөөлж байгаа. Хууль эрх зүйн талаас нь ямар ямар өөрчлөлтүүдийг хийх тал дээр бид нар ярилцаад байгаа. Тэгээд тэр тухайн өөрчлөлтүүдийг нь ингээд өргөн бариад улсын хурлд өргөн барьсан байгаа. Яг бид нарын зүгээс бол өөрсдөө гэр бүл төлөвлөлтөнд маш ингэж нухацтай хандах хэрэгтэй. Тэгээд гэр бүлийн хөгжлийн одоо сургалтыг телевизээр явуулдаг ч юм уу одоо ингэж олон нийтэд тгийж хүргэв. За зөвхөн чамч шиг нь бусд нь анхааруулад тэлэхэд ерөн итгэх их муутай байна. Жохон итгэвтэй, жохон нүдэндээ гал цавхтай нэг хүнд итгэл өмшил төрүүлэхээр ингээд хүний сонирхол татхаар та нар илтгэл юма тавиачээ тий. Зохион байгуулагч Asian Future төрийн бус байгууллага. Liberates us. I would like to become a pediatrician. Everybody wants
Beauty with a Purpose is a platform for individuals to go beyond borders. Мэдээллийн ивент этгээгч MNC Телевиз. 10 дугаартай Алтуугийн цалман байна. Ингээд миний бодлоор сайн үйлс гэдэг нь бодит утгаараа хүний ахуй амьдралд туслан, сэтгэл зүйн болоод эд материалын хувьд туслан дэмжиж, тэдгээрт эерэг нөлөө үзүүлэх нөхцөл боломжуудын нэгдэл юм аа. Тэгээд хүмүүс нийгэмд ажил хөдөлмөр хийж амьдрал ахуйгаа сайжруулж байгаа боловч цаад утгаараа хүмүүсийн сайн сайхан үйлсийн төлөө хийж байгаа зүйл ч гэж хэлж болно. Миний бодлоор өнөөдөр Монгол улсад тулгамдж байгаа асуудал бол ядуурал биш, мөнгөгүйдэй ч биш. Зөвхөн хүн чанаргүй, эцэс төгсгөлгүй, худлаа ярих явдал юм. Энэ нийгэмд маш ихээр сөрөг нөлөө авчирж байгаа. Хүүхдийн хүмүүжилд маш муугар нөлөөлж байна. Ирээдүйд худлаа ярьдаг, эх орноо хайрладаггүй, ус ургамлаа дээдэлдэггүй, хүн хүнийг хүнддэггүй, амин хуваа ботсон ийм л хүмүүс болж төлөвшиж байгаамаа. Миний өвөө эмээ намайг жаахан байхад ахмад наснаа хүнддэг, өвдөц овсон нэгэндээ тустай инрэнгүй байгаарэ гэж их захидаг байсан. Би одооноос эхэлж ирээдүй хооч үе болсон хүүхдүүд эх орноо гэсэн сэтгэлтэй, зөв хүмүүжлтэй, зөв төлөвшөлтэй болохын төлөө сэтгэл оюунаа дайчлан ажиллах болно. Мөн залуу ихнийг гоо зүйн боловсрал олж авахд мэдлэг чадвараа дээшлүүлэхэд нь боломж үрийг ашиглан ажиллана. Бас миний хамгийн ихээр эмзэглэж явдаг зүйл бол хотын утаа өнөр хүний эрүүл мэндэд маш муугар нөлөөлж байгаа. Энэ нь хүний удмын санд бас нөлөөлж байна. Үүний эсрэг хүн багч гэсэн тос нэр болосоо хүн байгалийн амтан учир бид байгальтайгаа буруу зохисгүй харьцуул байгаль ертөнцийн биднийг эргээд шийтгдэг учиртай. Тиймээс дэлхий дээр оршин тогтнож байгаа хүн төрлөختөн бүгд нийтээрээ нэг хүн зөвхөн нэг модны үрийг эх орныхоо газар шоронд суулгаж, өрслүүлэн, арчилж хамгаалан бий даач 3-4 нас хүртэл арчилж, тордож, ургуулж чадвал манай дэлхий миний эх орн нов ногоон болж хүн төрлөختөн биднийг хайр ивэлд авч, эрүүл урт удаа наслуулах болно. Байгаль орчныг хайрлан хамгаалах экологийн тэнцвэрт байдлыг алдагдуулахгүй байх нь бидний нэн чухал зорилт болоод байна. Их дэлхийгээ унган төрөх байдлаар нь хадгалах, мод тарих, зүлэгжүүлэх, ойжуулах замаар экологийн тэнцвэрт байдлыг алдагдуулахгүй байх зорилтыг хэрэгжүүлэх шаардлага бас бидний өмнө толгорч байгаамаа. Мөн чимэглэлийн мод бот төдийгүй жимс жимсгний байгальд ургаж байгаа жимс жимсгэн түүний байгалийн нөөц жил ирэх тусам багасж байна. Тэгээд энэ зорилгоор миний би өөрийн өвөө эмээгийн хамт жил болон гоёл чимэглэлийн модны 1000-аас доош суулгац мөн чацрагны 500-аас суулгацыг нийслэл хотын хэрэгцээтэй газарт нийлүүлж байгаа. Нийлүүлж байгаа болохоор миний өчигөн хувь нэмэр Улаанбаатар хотын тоосчлт утаа агаарын бохирлыг бууруулахад банкны хувь нэмэр оруулж байгаа гэж бодож байна. Тэгээд миний 2-3 жилийн өмнөөс тарьж ургуулсан моднууд маань надаас өндөр болсон байна. Одоогоор Улаанбаатар хотод байгаа ногоон урамлууд нь биднийг хамгийн хэмзэглүүлж байгаа утаа агаарын бохирдол тоосчлтоос салахад хангалттай биш байна. Би хятадын Шанхай хотод 1 жил суралцсан. Тэгээд тэр өндөр хөгжилтэй хот нь мод тарьж ойжуулалтанд хувь нэмрээ оруулсан хүн бүрийг урамшуулах тогтолцоотой байдаг юм байна. Тэгээд энэ тогтолцоо надад маш зөв тогтолцоо юм шиг санагдсан. Энэ нь эргээд улс орны өнг үзэмж, байгаль, эколог, хөгжил цэцэглэлтэд асар том эрэг нөлөө үзүүлж, үүгээрч зогсохгүй ард иргэдийн эрүүл амьдрах, урт удаан наслах, эрүүл хүүхэд төрж өсөн бойжох суур үндэс нь болж өгдөг юм байна. Сайн үйлсийн аяны хүрээнд мисс бүр урдаа тодорхой зорилт дэвшүүлэн залуу үеийнхнийг өв тэгш хүмүүжлтэй гоо сайхан ертөнцийг аван уран доор тодорхой ажил санаачилж хийхийг уриалж байна. Эх орныхоо тунгалаг хоол мөрөн, цингэг агаар, цэлгэр уудамтал, ой мод цэцэг навч болгоныг хайрлан хамгаалах учиртай юм аа.
Иймээс би их дэлхийн бүх хүмүүсийг нэг нэг мод тариаса хэмээн уриалмаар байна. Ингээд би үндэсний ялагч тэргүүн мис болох зорилготой хүрч чадах юм бол муу муха бүхнийг сайн сайхан зүйл болгож чадна. Их болсон байгаль дэлхийг хайрлан хамгаалахад хүн болгон идэвч хармалттай ажилцгаая. Баярлалаа та бүхэн. Хамгийн их нийгэм тулгамж байгаа асуудал бол худлаа ярих, хуурам эхлэх гэж явж ирсэнаа. Тэгээд нэг л мод болоод явчлаа. Энэ хоёр чинь хоорондоо ер нь холбоо байна уу? Миний бодлоор хүмүүс бие биендээ худлаа ярьж, хүмүүс бие биенийгээ хуурам эхэлснээр яг өнөөгийн нийгэмд тулгамдж байгаа асуудал яг гол асуудал юм болов гэж бодсон. Ногоон ургамал тарж ургуулах гэдэг маань өсгөөсөө л хийсэн ажил маань. Тэгээд энэ бүхнийгээ дурдаж оруулсан. Тэгээд ногоон ургамал тарж их дэлхийг ном ногоон болгож, их орныгоо ном ногоон болгож зүлэгжүүлнэ гэдэг маань ердөө сайн үйлсийн маань нэг хэсэг байгаа. За яг зөндөө л юм ярьж байна л да. Тэгээд миний бодлоор бол чи зөвхөн мод тарах хүчил төрөгч гэж ярьж байгаа хаорн тэрийгээ цөлжилттэй ч юм уу илүү холбоод ярил илүү нийгэмд хөрөх баха. Айлгуулсан. 1951 он энэ бол гайхамштай түүхийн эхлэл. Английн иргэн Эрик Морли эхтлэгийн хамгийн сайхан бүсгүйчүүдийг шалгаруулах Miss World тэмцээнийг зохион байгуулж эхэллээ. Мянган охид бүсгүйчүүдийн мөрөөдөл болсон энэ тэмцээнд манай улс 9 удаа оролцсон. Miss World 2014 наадамд оролцох 10 дахь Монгол охин хэн байх вэ? Хиний мөрөөдөл биелэлээ олж ард түмний үнэтгэлийг хүлээх вэ? Лондон хотыг зорих хадтай бүсгүй хэн бэ? Харин бидний хэнийг нь Miss World 2014 наадамд их орноо төлөөлөө оролцсон. Монгол охин дэлхийд өрсөлдөнө. Гоо сайхан ертөнцийг авна. Инх тавин эв нэгдэл гоо үзэгсэн. MNC телевиз Miss World Mongolia 2014. Миний хувийн дугаар бол 811 мандгийн юмжирмаа. Тэгэхээр би олон сайн үйлсийн аягнуудад оролцож байсан л да. Тэдгээр арга хэмжээнүүдээс хамгийн одоо тод томруун дурдах 3 арга хэмжээ байна. Нэгдүгээр нь бол та бүхний энэ дэлгэцнээ харж байгаа тэр томоо дугуй зал, дугуй энэ танхимын дунд нэг мод хажуудаа улаан сар наатай. Энэ газар бол Америк нэгдсэн улсын Сан Франциско хотноо байрлах үндэсний дах өвчний улмаас насварсан хүмүүст зориулсан тэдгээр хүмүүсийн гигэн дурсгал зориулсан юм дурсгалын цогцлбар газар юм байна. Тэгээд бид нэр Миннесотагийн их сургууль суралцж байгаа хугацаанд энэ Сан Франциско хотод яг дэлхийн хамгийн том одоо дах өвчний одоо судалгааны төв байдаг. Тэнд аяллаар явсан. Их сургуулийн магистр болон коллеж оюутнууд их сүүлээ явсан. Тэгээд энэ хугацаанд бид нээлттэй гар гэсэн энэ байгууллага дээр очисон. Энэ бол нийгмийн халамж үзүүлдэг байгууллага. Энэ байгууллага бол хүний дархлал хомсдлын вирусын халдвар авсан. Тэгээд хөвчний улмаас шаналт зовж байгаа нийгмийн эмзэг бүлэг давхаргын хүмүүст хоолундар одоо 7 өдрийн хоолунд хүмүүсийг хангадаг. Тэгээд бид нэг өдрийнх нь хоолмсыг пакетлж савлж бэлдэж өгсөн байгаа. За үүний дараа Монгол улсад 2000 оноос хойш сайн дураараа ирж эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа энэ Америкийн Техас болон Пенсильвани мужийн эмч нарын энэ олон улсын баг хамт олон байна. Энэ төрийн бас байгууллага бол For Hearts and Souls гэдэг. Тэгэхээр эдгээр хүмүүс манай Улаанбаатар хотын улсын 3-р төв эмнэлгийн зүрхний мэс заслын багийн тасгийн эмч нартай хамтарч хүүхдийн төрөлхийн зүрхний мэс заслын гажиг засаг хагалгааг үн төлбөргүй хийдэг. Тэгэхээр энэ бол 2-7 хоногийн хөтөлбөр байдаг жил болгон. Эхний 7 хоногт бид нэр хөдөө орон нутагт гэр цэцэрлэг болоо сургуулиуд дээр үзлэг хийдэг. Тэгэхээр миний хувьд хоруулж байгаа хувийн нэр маань юу вэ гэхээр эдгээр газруудад бас сайн дураараа хичээлхээ хажуугаар сайн дураараа явж эрүүл мэндийн үзлэг хийж мөн мэс заслын үеэр орчуулга хийж мэс заслын дараах хөвчнүүдийг шүнэн ханаж ер нь энэ том ажилд бол өөрийн хувь нэмрээ оруулдаг. Мөн дараагийн нэг ажил байна. Энэ бол та бүхэн одоо мэдж байгаа хэрвээ зурагтаар үзсэн бол нүдний онгоцтой эмчилгээ буюу Orbis гэдэг олон улсын байгууллага одоо Монгол улсад ирсэн байгаа. Бид өнгөрсөн сая өнөөдөр тэндээс бас ирлээ. Онгоцтой эмчилгээ дээр өнөөдрөөс эхлээд насанд хүрэгчдийн одоо нүдний мэс заслыг бол хийж эхэлж байгаа. Тэгээ би тэнд мөн орчуулагчаар ажиллаж байгаа. Тэгээ 2011 онд хэрэгтэн бас ажиллаж исэн. Тэгээд
зоригтой гоо бүсгүй хувьд хэрвээ би Мисс Монголиа болох юм бол болоо зогсохгүй ер нь би энэ аяныг анханаас эхлүүлье гэж бодож ирсэн. Тэрний үг гэхээр итгэл найдвар бэлгэлээ. Give hope гэдэг нэртэй project. Тэгэхээр хүн болгоно те төрсөн өдрөө тэмдэглэх хэрэгтэй байх хэвээр. Гэхдээ Монгол улсад эрүүл мэндийн сайдын 2011 оны 107-р тушаалаар Монгол улсад эмчлэгдэх боломжгүй 27 өвчний жагсаалт гарсан байгаа. Тэгэхээр энэ өвчний жагсаалтанд орсон өвчнөр өвцсөн хүмүүс бол Монгол эх орон дэмжлэгдэх боломжгүй зайлшгүй гадаад руу явж эмчлүүлэх шаардлагатай. Эрүүл мэндийн яамны вебсайт дээр гарсан мэдээлэлээр бол жилд 200-300 орчим өргөдөл бол ирдэг. Тэдгээрээс зөвхөн 10% нь л эрүүл мэндийн яамнаас тодорхой хэмжээний санхүүжилтийг олгодог. Эдгээр өвчний дотор ихэвчлэн хүүхдийн төрөлхийн зүрхний хавсарсан гажиг их тохиолддог. Мөн нүдний төрөлхийн даралт ихтэй хөвчтэй хүүхдүүд бас байдаг. Тэгээд би нэг энэ аяныг эхлүүлэе гэж бодсон юм. Тэгэхээр 21 аймаг 365 сум байгаа. Эдгээрт салбартай одоо номын супермаркет ч юм уу эсвэл Макс эсвэл одоо банкуд байна тийм ээ. Голомт, төрийн банк, хадгаламж, айл эсвэл имийн сангууд байна. Тэгээд эдгээр байгууллагуудаар дамжуулаад би ийм итгэлийн хайрцаг гэдгийг явуулъя гэж бодож байна. Тэгэхээр тэдгээр байгууллагуудад үйлчлүүлж байгаа одоо Монголын энэ төмөн олон маань худалдаа хийхээс гадна 10 төгрөг байна уу, 20 төгрөг байна уу, 50 байна уу, 100 байна уу, 500 байна уу, 1000 байна уу, 20,000 ч байна уу. Тэр хүн те өөрийнхөө сэтгэлээрээ хичнээн төрөний хандив өргөж болохоор нь тэр итгэлийн хайрцаг руу хийнэ. Тэгээд тэдгээр салбаруудаар нь дамжуулаад бид нэр Улаанбаатар хоттой төвлөрүүлээд тэр одоо 27 өвчний те жагсаалтанд орсон тэр ганц өвчнөр нүвтчүүд байгаа тэр золгүй хүндээ бид нэр хөрөнгө оруулалт хийнэ гэсэн. Тэгэхээр энд би Филадельфи хүүхдийн эмнэлгийг гаргасан байна л да. Нэгэн жил би очиж нэг сарын дадлаг хийсэн. Тэнд очиход бол олон улсын одоо өвчтөнтэй харилцдаг тэр гадаад харилцааны хилцсийнх нь хүнтэй би уулзсан. Тэгэхэд бол тэр хүн ингэж хэлж ийсэн. Хэрвээ тэр Монгол улсаас энэ өвчнөр өвцөн хүн нь өөрөө онгоцныхаа зардлыг дагаад тэгээ тодорхой хэмжээний энд байх хугацааны зардлыг өөрөө дааж чадах юм бол бид нар эмнэлгийн тусламж үйлчлэгийг бол үнгүй өргөж чадна гэсэн. Эдгээр хагалгаануудаа нь одоо 50,000 60,000 доллар хэмжигддэг хагалгаанууд байгаа. Тэгэхээр тэр мөнгийг цаад эмгээсээ гаргая. Харин замын зардлын та нар өөрсдөө олоод ир гэх. Хэрвээ тэг юм бол бид нэр тиймээ өвчнөдөө шансан нэгэнд амьдрах ихтгэл найдварыг хайрлах юм. Тэр хүн яах вэ гэхээр төрсөн өдрөө эрэх жилийн тэмдэглэх боломжтой болно. Бид нар бол төрсөн өдөр бол нас нэмлээ гэдэг гомрохдаг. Харин тэр өвчнөдөө шаналж байгаа энд дэмжлэгдэх боломжгүй. Энэ төслийн шатанд орсон хүмүүст төрсөн өдрөө тэмдэглэнэ гэдэг бол үнэхээр их том баяр баясгалан байх болно. Тэгэхээр монголчууд бид бүхэн төмөн олноороо эвлэлтэн нэгдээд инхри үрстэй ирүүлэх амьдралын эрчим, аз жаргал баяр баясгалан билэглэе. Гой санаа юм те баяр хөргий. Тэгээд жишээлбэл одоо энийгээ чи монголчуудад яаж таниулах вэ? Одоо энэ тийм хайрцаг байлаа гэвэл тэгэхээр хүн шууд тэгэл мөнгө хийчихгүй штэ. Тэр ихлээд хүмүүст яг тэр чинь таниулах хэрэгтэй шүү дээ. Тэр таны асуулыг зөв. Би өнөөг л хэн бодож ийсэн л та төсөөлөд сэтгэлдээ дүрслээд. Одоо энэ голомт банкны нэг салбар байлаа л та. Хүмүүсийн хүлээлгийн суудлаа гаш шүү дээ. Тэн дээр дугаараас аваад хүлээгээ сууж идэг. Тэр яг голынхын тэр ширээн дээр энэ хайрцагаа тавьчин. Тэгээд иргэн тойронд мэдээж хэрэг брошюр танилцуулга байна. Тэрэнд нь жишээлбэл одоо ийм өвчтэй хүүхэд те одоо тэр имлгөрөө энэ өвчнө имжлүүлэх гэхэд хэдэн төрөний ханд басах хэрэгтэй гамаа гэсэн мэдээлэл. Тэгээ тэр хүн тэр хүүхдийн зургийг хараад ч юм уу тэр мэдээллийг уншаад хэрэ өөрийнхөө халааснасаа мөнгө хийгүүл хийн. Тэгэнгүүт нэгэн тойронд нэг монголчуудаас харна штэ тийм ээ. Ялгаагүй адилхан авч үзэн мөн адилхан хийн. Тэгэхэд хэрэ би виндэ ингээд ханд өгж байгаа нэгэндээ бас талархлын сэтгэлээ харангуй харилж тэр хүмүүс налга ташдаг ч юм уу тий. Тэгэхээр иймэрхүү байдлаар явуулах юм бол бас их сайхан уур амьсгал бүрдэх бах хүмүүсийн дунд. Нөгөө талаараа мэдээж хэрэг энэ аяныг танилцуулж бас нэлээд сайн телевизээр радиогоор бас сурталчилгаа хийхэд шаардлагатай. Хэдийн хүртэл үргэлжлэх вэ гэхээр хамгийн их орчин үеийн гоё хүүхдийн эмчилгээтэй болох хүртэл. Өөрөөр хэлбэл бид нар тэр 27 өвчнийг их орондоо эмчилж чадах хүртэл энэ аян үргэлжлэнэ л гэж айлах хэрэгтэй. Итгэл тавьж байхдаа нэлийн сандрах шиг боллоо. Яагаад их чимээгүй хилтгэлээ тавиадсан бэ? Илүү ирч хүчтэйэр хастайсан мэлээ. Тий, хамгийн гол нагуулга гэж би бодсон. Тэгтээ бас илтгэх тал дээрээ бас илүү анхаарах хэрэгтэй мэн гэж ойлгосон. Нүдрийн шалгуулалт бол маш үр дүнтэй болж байна. Тэгээд мисүүд маань бүгд маш гоё гоё ийм
бүтээлч ажлуудыг санаачилсан байна. Тэгээд энэ хин нэг нь шалгуурсан хэрэгжүүлэх биш, бүгдээрээ яг энэ бодсон төлөвлөсөн ажлуудаа хэрэгжүүлээд явах юм бол маш гоё гоё санаанууд гарч ирсэн. Юу сандарсан уу? Чамаа би ингээд хөнгөнгөөс ажиллаж хат жоохон сандарч юу яав гэж санаа зовж ирлээ л ба. Тийм, ер нь сандарсан. Тэгээд шүүгчтэй өмнө гараад сандраа, тэгээд бас яг хэлээ гэсэн зүйлээ бас тэр болгон хэлж чадаагүй. Эхлээд сайн үйлс гэж явж ирсэн, ягаан сүлдэн чацаргын мод болчихоо гэд. Энээр бас оновчтой хариулт өгч чадаагүй юм шиг санагдсан. Одоо ингэж чамд хариулах боломжийг олгоч чинь. Ногоон урмал тарж ургуулахыг хүмүүсийн ухамсартай, хүмүүсийн тэр ухамсарт үйлдэлтэй, тэгээ байгаль их дэлхийтэйгээ буруу зохисгүй харьцдаг тэр байдалтай нь холбож яриж чадсан. Тэгээ сандарсандаа энэ бүгдийг бас хойлж чадчих шиг боллоо. Тэгээд хэрвээ бид ухамсартай байж байгаль их дэлхийгээ зөв зохисгүй харьцаж зөв зохисгүй харьцах юм бол байгаль их дэлхий маань эргээд биднийг шийтгдэг учиртай. Тийм учраас бид нэр дор бүрний ухамсартай байж дор бүрний байгаль их дэлхийтэйгээ хүнлэг боловсон харьцаж хүн чанартай байх юм бол эргээд бидэнд үр шимээ өгөх юм гайхалтай зүйл юм аа. За, юмжирмагийн хувьд бас өөрийнхөө хилтгэлийг тавилаа, өөрийнхөө хийж байгаа ажилтайгаа холбогдуулаад нийгэмд ийм ийм сайн үйлс хийсэн гэдэг бодит жишээн дээр үзүүллээ. Тэгэхээр өнөөдрийнхөө хилтгэлийн энэ хүү зориг бүхий гоо бүсгүй гэсэн номинацтаа хэр ихтгэл үнэмшилтэй байна? Ер нь өөртөө ихтгэлтэй байна уу? Илэрхийлэх гэсэн зүйлээ яг бүгдийг илэрхийлж чадсан уу? Тий, би өөрийнхөө илэрхийлэх гэсэн санаануудаа бүгдийг илэрхийлсэн. Шүүгчэд ч ихсэн бас их зөвлөгөө өглөөлтөө. Гэхдээ заавал мис болж ийж хэрэгжүүлэх зүйл бол биш. Өнөөдөр бас телевизээрээ дамжуулаад та бүхэндээ энийг бас дуулгачлаа. Сая аяныхаа тухай ярьсан. Ер нь энэ хүн аяна хизээнээс эхлүүлээ гэж бодож чинь заавал мисийн тэмцээнд орно гэлтгүй бас аяна өрнүүлээд явна гэж сая хэллээ л дээ. Хөвлөл мэдээллийн хэрэгсэл ч гэсэн бас чухал том зэвсэг болж өгдөг. Тэгэд үзэгчдэд бас уриалаад яг эндээс эхлэнэ, ингэж үйл ажиллагаа явуулна гэсэн юм төлөвлөгөө байгаа юм. Тэгэхээр би гадагшаа бас энэ дэмжлэгдэх боломжгүй хүмүүсийг гадаад руу имжлэх тал дээр бас ажиллаж байгаа л да. Тэгээ эхнийхээ хүний материалыг явуулсан, бас имлгээс нааштай хариу авсан байгаа. Гэхдээ би тэрүүнд арай хэлж амжааг байгаа. Тэгээд энэ аяын бол одоо хэрэв санхүүжилт болох юм бол эхлэхгээд л байгаа. Тэгэхээр юу ч гэсэн эхний энэ ор бүсийн имлгийн ажлыг дуусгаад тэгэл тэр шигэ шаргуу орондоо л гэж бодож байна. Ийхүү Miss World Mongolia 2014 наадмын оролцогчдод маань зориг бүхий гоо бүсгүй номинацад оролцож илтгэлээ тавилаа. Шүүгчдийн зүгээс болон үзэгчдийн зүгээс үнэлэлт өгнөлтийг өгч байгаа. Нэвтрүүлгийн эцсийн шатны шалгаруулалт цун дөхөж байгаа учраас оролцогчдод маань хувийн бэлтгэлээ сангах хэрэгтэй шүү. Тун утгахгүй Miss World 2014 наадамд эх орноо төлөөлөн оролцох Монгол бүсгүй шалгарна. Үзэгч та бүхэн нэвтрүүлэгтэй хамтаж оролцогчдод маань саналаа өгөөрэй.